За энэ удагийнхаа хичээлээр биткойны талаар юу вэ гэдэг талаар орё. За биткойн гэж ярихаас өмнө эхлээд зохисгаан мөнгөний түүх, түүний үнд цэний талаар ярилцъя. За мөнгө гэдэг зүйл маань бол эхлээд хэрэглээнд нэвтрээс өмнө алт гэдэг зүйлдер бид суурилж алтны сүртэй зах зээл байсан. Нэгэстээ алтыг олборлоод, алтыг хайлуулад, алтыг зоосолгоод, эсвэл алт хэлбэрээр нь бид хэрэглээд алтан дээр сүрэлсэн, алтан дээр одоо тулгуурсан зах зээл байсан. За ингээд алтыг хэрэглэхэд бол мэдээж store value буюу хадгалахад үн цэнэ алтдгүй боловчиг үнийхээр энийг үйлгэнд ашиглахад бол хүндрэлүүд гарч ирсэн байдаг. За эхний хүндрэл нь бол юу гэхээр мэдээж алт маань өөрө хүнчүүдээ түүний тээвэрлэх, түүнийг одоо хадгалах, түүний аюулгүй байдлыг хангахад бол хэцүү байсан. За энэний дараа бол алтыг бол болоод алтан дээр баталгаачсан одоо цаасан мөнгийг одоо хэрэглэн нэвтрүүлсэн баг. За ингээд цаасан мөнгө маань бол мэдээж эхний үе нь бол долларыг ярих хэрэгтэй баг. Доллар маань бол алтан дээр суурилсан байсан. Нэгсэндөө 1 доллар, 100 доллар, 100 мянган доллар маань алтан дээр суурилсан. Та бид доллар тоох хэмжээний доллартай байсан. Тэдийн хэмжээний доллараа буцаагаад Төв Америкийн Төв банкын буцааж өгөх юм бол төрийгэ эргүүлээд алт болох боломжтой байсан. За энэ хүү зүйл маань бол Америкийн Конгресс болон Америкийн ерөнхийлөгчийн одоо зарилгаар алтан дээр суурилснаа болоод одоор бол тухайн government буюу итгэлцэлтэй тухайн одоо улс болон тухайн банк болон тухайн доллартай итгээд яваарэ гэдэг тийм үндсэлтээр явж байгаа. За юан гүрний үед бол манай хувлаа хаан маань бол анхны мөнгөн тэмдэгтийг үүсгэсэн байдаг шүү дээ. За тэгэхээр бас тэр маань бол зарилгын үндсэндээ юан гүр буюу их Монгол улсын одоо энэ дээр үндэслээд тэр мөнгийг гаргасан тэр маань их Монгол улс маань баталгаа болгож одоо тэр мөнгийг зах зээлд оруулж байна гэж ойлгох хэрэгтэй охин байна. За тэгэхээр томьёо нь бол мэдээж ажил хөдөлмөр, тэнцэтгэх нь мөнгө, тэнцэтгэх нь үнцэн буюу ихтгэлцэл ийм томьёотой байдаг охин байна. За тэгэхээр сая би хэллээ шүү дээ тий. Fiat money гэж юу юм бэ? Бид fiat гэдээ яриад байгаа. Fiat доллар буюу доллар, юан, монгол мөнгө. Эдгэр маань ямар үндэслэлтэй? Fiat гэдэг үг маань хаанаас гүйсэн юм бэ гэхээр латиний зарилгаа гэсэн үг. Зарилгын үндэслэлтэр зарилгаа. Одоо Монгол улсын одоо их Монгол улсын мөнгө маань бол юан гүрний үеийн мөнгө маань юан гүрний зарилгаа. А эсвэл бол доллар маань бол Америкийн зарилгаа гэсэн санаа. Нэгсэндөө тухайн government буюу тухайн одоо төдийдний одоо гүрэн одоо төд улсад одоо итгэж байна. Тэр зарилгаар одоо энэ мөнгийг цаасан мөнгийг хэрэглэж байна гэсэн санаа юм байнамаа. За тэгэхээр өнөөгийн мөнгөний одоо ерөнхий агуулга цаана юу оршиж байгааг талаар ярий. За тэгэхээр мэдээж өнөөгийн мөнгө маань бол нэгдүгээрт нь төвлөрсөн буюу тухайн улс, тухайн банк буюу тухайн улсын төв банк нь энэ хүн мөнгийг эзэмшдэг буюу төвлөрсөн. Тэр улсын засгийн газар, тэр улсын банкн дээр хамааралтайгаар бид төвлөрсөн одоо мөнгийг хэрэглэдэг байх нь байна. Тэдний шийдвэрээр гэсэн үг. За тэгэхээр төвлөрөл гэдэг юм маань явахаар дараагийнх нь нэг том зүйл нь бол хязгааргүй хэвлэх боломжийг тэдэнд олгодог. Нэгсэндөө тухайн улс, тухайн одоо засгийн газар, тухайн банк маань хязгааргүйгээр одоо төв банк нь бол хэвлэх тийм эрхцвийн одоо тийм хүчтэй байдаг. Нэгсэндөө тэдэнд тийм эрх нь байна гэсэн үг. Тэгэхээр хязгааргүйгээр хэвлэлдгийг одоо жишээ нь юу юм гэхээр 2021 оны ковид буюу энэ хүү цар тахалтай тэмцэхээр улсад нэлээд хэмжээний том хэмжээгээр бол мөнгийг хэвлсэн асуудлууд гарч ийна. Америк хүртэл хэвлэлээ, Монгол хүртэл одоо хэвлэгдлээ яриа. Одоо ид өрнж байна шүү дээ. За тэгэхээр төвлөрсөн хүмүүс маань хязгааргүй эрхтэй буюу одоо ийм хязгааргүй мөнгийг хэвлэдэг байна. За хэвлээд ингээ хязгааргүй хэвлэхээр энэ маань мөнгөнийх нь үн цэн нь унах асуудал тулгардаг. Нэгсэндөө хэвлээд ахаар үнгүүдэл хэрчин гэсэн. Нэгсэндөө 100 жилийн өмнөх 1 доллар одоогийн 1 доллар, 100 жилийн өмнөх Монголын төгрөг, за яг 70 жилийн өмнөх Монгол төгрөг, одоогийн Монголын төгрөгтэй
Үнцэн нь бол тэнгэр газар шиг ялгаатай байгаа. Энэ нь бол мэдээж зах зээлийн өөр нэг юмнууд байгаа. Мөн дээрэс нь хамгийн чухал нь бол нөгөө хязгааргүй буюу инфляц гэдэг юмнаас болоод байна. Тэгэхээр инфляц байгаа нөхцөлд одоо төвлөрсөн байгаа нөхцөлд хэвлэлсэн байгаа нөхцөлд мөнгөний үнц нь манал ийм буух хандлагатай байдаг байна. За тэгээд өнөөгийн мөнгө маань бол цахим мөнгө. Мөнгө үнэхээр цахим буюу та бид хаан банк юм уу ямар нэгэн банкны дижитал аппликейшн юм уу эсвэл цахимаар одоо вебсайтаар нь ороод мөнгөө явуулж болдог шүү дээ. За энэ маань мэдээж цахим мөнгө тийм ээ. Гэхдээ энэ цахим мөнгө маань нэг том асуудал дагуулж ирсэн байна. За энэ юу юм гэхээр double spending problem буюу давхар хэрэглэх асуудал. За давхар хэрэглэх асуудал гэдэг маань бол цахим мөнгө буюу fiat money буюу одоо энэ их улсуудын мөнгөндөө гарч байгаа хамгийн том асуудал. За энийг нэг жишээн дээр төрхөн тайлбарлаад өгөх юм бол юу юм гэхээр та сайхан зураг авдаг байх гэж байна. Тэгвэл зургийн таны нэг компани таны хөслөд нэг зураг аваад өгөөч гэдэг хөслий гэж байна. За тэгвэл та зурга авлаа. Авсан зурга дижитал хувилбараараа email юм уу ямар нэгэн медиумыг ашиглаад тухайн компани руу илгээе гэж бодъё. Илгээлээ тухайн компани худалдаж аваад тань мэргүүлээр мөнгөө өглөө. За тэгвэл энэ дээр нэг асуудал гарч ирнэ. Тухайн компани тэр таны зургийг авсан өнөө гихтэл таны компьютер, таны гарууц, таны камерын дээр нөгөө зургийн их хувь нь үлдэх боломжтой. Нэгсэндээ нөгөө зураг маань хеди та хөлсөө авсан ч гэсэн 2% бол авчиж байна. За энэтэй адилхан энэ цахим гүйлгэн дээр одоо гэдгийг хэрэглсэн мөнгөө дахин хэрэглэх тийм боломж байдаг байх нь. За мэдээж энэ маань бол мэдээж код буюу янз бүрийн асуудлууд дагуулсан байгаа. За тэгэхээр хамгийн том цахим мөнгөний том асуудал нь бол double spend буюу давхар хэрэглээний асуудал төвлөрсөн мөнгөн дээр гарч ирдэг байх юм байна. За тэгэхээр энэ л асуудалтай одоо тэнцэхэр биткойн гэдэг маань одоо урхан гарч ирж байгаа шүү дээ. За тэгэхээр төвлөрсөн мөнгөний асуудлуудыг базаад тайлбарлаад өгье. Нэгдүгüрт нь авилга. Банк болон төрийн хязгааргүй эрхчлөө. Бид банк болон тухайн төртөө хязгааргүй эрхчлөө олгосон. Тэгэхээр нэг хүнд эрхчлөө эсвэл хүч буюу чадлыг олгоод ирэх тэрийг ууруулан ашиглах эсвэл өөр нэгэн хүнээс нь ятгалахт орох тийм одоо үндэс байдаг. Тэр маань авилга гэдэг ямийг дагуулдаг байна. Тэгэхээр авилга гэдэг юм маань ингэж урагддаг байна. Тэгээд төвлөрсөн мөнгөний том асуудал нь авилга. За хоёрдугаар том асуудал нь бол буруу удирдлага, алдаатай ботлог буюу мөнгө хэвлэх. Нэгсэндээ мисменежмент. Тухайн үеийн засгийн газар, тухайн үеийн шийдвэрлэгч ах хүмүүс маань хамгийн сайн шийдвэрээ гаргалаа гэж бодож итэл 3, 4, 5 жилийн дараа үр шимийг хараад үнэхээр тухайн үеийн одоо засгийн газрын хийсэн асуудал маань алдаатай юм байна гэдэг тийм нөхцөл үүсдэг. Тэгэхээр буруу удирдлага, мөнгө хэвлэх, буруу менежмент буюу мисменежмент гарах боломжтой үед байгаа төвлөрсөн мөнгөнд. За дараа нь бол хяналт буюу төр буюу банк нь удирддаг. Нэгсэндээ та хэрвээ ямар нэгэн үйл ажиллагаа явуулдаг компани юм уу, хувь хүн юм уу, орлогынхоо та татрыг юм уу бүх юм аа дүрм журмын дахуу явуулаад байж идэл гэтэл нэг өдөр таны дансыг төр юм уу, тухайн банк хаах юм уу, удирдах юм уу ямар нэгэн зүйл болж болох үндслэлтэй бүгд болдгоо ч гэсэн ийм юм тохиолддог. Энэ яаж нэх тэр хяналт нь тухайн төр юм уу, тухайн банкнд байгаа учраас тэр таны мөнгийг эмүү эсвэл тансыг одоо удирдах одоо шууд тусдаар ингэж оролцож гин гэсэн. За тэгэхээр төвлөрсөн мөнгөний том гурван асуудал нь авилга буюу нөгөө эрхчлөө юмс болсон асуудал гардаг байх нь. Буруу удирдлага болон мисменежментээс гарсан асуудал гардаг хань дараа нь урд нь танд одоо нөлөөлдөг хяналтын асуудал ингэж гарч ургаж ирдэг байх нь. Мэдээж хяналт тодорхой хэмжээнд байх хэрэгтэй. Тэгтээ ямар их хэмжээ юугаа хянуулах уу гэдгийг бид өөрөө шийдэж явж ивэл энэ асуудал маань бол урахгүй шүү дээ. За ингээд 100 жил 2-300 олон зуун жил одоо энэ асуудалд бол тулгарч ирсэн. Бид энэ асуудлаас хэрхэн яаж гарахаа мэдхгүй ингээд явж итэл 2007, 2008 оны одоо санхүүгийн том хямрал болсон. Энэхүү санхүүгийн хямрал маань бол
subprime mortgage буюу одоо Америкийн үйлчлэгийн зах зээл дээрээс үүссэн дэлхийн хямарсан юм хямрал гарсан шүү дээ. Америкийн Lehman Brothers буюу нэгэн том банк нь системийн том банк дампуурснаар энэхүү дөрвөлт нь бүх дэлхийгээр дөргиод бид одоо энэ хямралд орсон байдаг аа. За ингээд энэ хямралын дараа нэгэн том агуу одоо white paper буюу одоо энэ зүйл бидэнд одоо нийтлэгдэж гарч ирсэн. Тэгэхээр 2008, 2007, 2008 оны санхүүгийн хямралын дараа гарч ирсэн нэгэн том одоо шугам, нэгэн том white paper буюу нэгэн том document нь юу юм бэ гэхээр биткойн гэдэг зүйлийг гарч ирсэн байна. За ингээд дараа биткойны одоо таалаар тайлбарлаад явъя.